За, энийг одоо юу гэж хийж байгаа юм бэ? Мэ арай. А мэ багтай. Энэ бас арай жижиг юм аа. За, яг байсан мөнгөндөө л авсан юм чи. Төрсөн өдрийн мэнд хайраа. Энийг чамд. За. Ганцаардмаар хүн байна. Надтай амлаач. Яах юм бэ? Миний дуу ухаантай шүү. Өнөөдөр гоё байсан биз дээ. Гоё байсан. Агаа нэг үеж дүүгийнхээ төрсөн өдрийг мартах те. Миний дүү ээждээ сайн болоор за юу. За. Агаа. Оо. Та бид хоёр дээр ирэхгүй юм уу? Агаа нөө. Агаа нь болохгүй. Агаа нь мөн аавдаа айн болохгүй бол. Ахаас нөр хэн аавд минь айн болох вэ? Чи харин ээж сайн айн болно шүү за юу. Уг нь аав ээж хоёрыг нийлүүлчихвэл тийм ээ. Харин тийм ээ. Ах нь ч гэсэн боддог юм. За. Тэр яах вэ ах нь? Баярлалаа. За. Ах нь сайхан дэмрээ да. За. Хайртай шүү. За, ах нь хайртай шүү. Сайхан амраарай ахан дүү. За, баяртай агаа болгоомжтой яваарай. Үгүй хайраа. Жоохон оройтчлаа шүү. Аав ээж хоёр чинь загнахгүй байгаа. Аав ээж хоёроо. Манай аав ээж хоёр намайг бага байхаас салаад аав салахдаа ахыг авч яваад тэгээд би ээжтэйгээ үлдсэн байхгүй юу? Тэглээ ч ээж намайг нэг загнадаг юм чинь. Тэгээд угаасаа би чамтай ирэх гэж байгааг ээжид хэлсэн. Тийм үү? Хайраа.